Эрдэнэ тоглолт. Эрдэнэ багаас Ву Хаузыг дабалгаар тоглолт хийсэн. Эхний богино наман тоглолт. Баярсайханаар тоглолт яваад оноогоо өдөг гэж байна. Бацгүй Баярсайхан. Тоглолтын тоог эзэглээ. Гарааны бүрэлдэхүүн болон үндсэн бүрэлдэхүүн бол маш өндөр баг. Энэ удаагийн Зүүн Азийн аваргын хамгийн өндөр бүрэлдэхүүнтэй багтай гэсэн шатны хоёр дахь тоглолтыг хийж байна. За албаны гарт эргүүлэн зогссон бөмбөгөн дээр Цэрэнбаатарын хамгаалалт эцсэн. Довтолгоо цэн дээшээр явна. Хаалт унгаасан Цэрэнбаатарын хамгаалалтад гоё байна. Их эрдэнэ довтолгоо. За захын албаны гар өрөө довтолгоо. Тоглогчид бас л 2 м өгч гисэн. Жигд бүрэлдэхүүнтэй багийн эсрэг тоглож байгаа шүү. Цэн дээш нь довтолгоо явсан. Behind болохоор орсон. Behind. Behind авлалт. Эхний богиноостой сах өгсөн. Нам довтолгоогоо явсан. Амрын довтолгоо яваад оноогоо авч байна. Яа хоёроор явсан да. Жаргалцын их эрдэнэ шугамнаа гурван довтлоод тэнцвэг эхлэл онооны харьцаа 5-4. Цолхон давал да. Нэгдүгээр дэмжих харамстай ирсэн. Уран баярын довтолгоо. Арын хамгаалал. Я дөрөв дээр Ву Хаузи. Тулан бүг. Дөрвөрөн зөрүүлээд дууралт явуулсан Цэрэнбаатар. Хаалт хэрэгтэй байна. Гар дагуулаад дуурсан. Гар дагуулаад оруулсан Ву Хаузи. Дөрвийн довтолгоо. Яа дөрвийн довтолгоо. Энэ хоёрын албал гараад ирсэн дээ. Я багах Цэрэнбаатарын давлалт. Нэлээ аваагаар үлэгээр авсан довтолгоог олсон Сулмөг орж ирнэ. Я Сулмөг дээр ямар бэлдсэн юм байх вэ? Голдоо явуулсан Баярсайханы уралт. Behind довтолгоо Цэрэнбаатар хамгаалсан. Яа, холбоо хамгаалсан бол ер нь хариу довтолгоо холбоотой явуулчих. Баярсайхан давлаа. Я булан руу давуулаад унгаасан да Баярсайханы давлалт. Довтолгоо давлалаар оноо авсан энэ үед бус Солонгосын лигт тоглоод энэ жил талбайд зохион байгуулж байгаа зүүн Азийн аваргч нарын тэмцээнд бүрэлдэхүүнтэйг нэгдсэн. 3 явна. Хурлаа. 3-2 хамгаалалт оновчтой болоод өглөө. Довтолгоо цэн дэвшийн довтолгоо явсан. 3 хаалтны гол оруулахаар болсон гандуулгын цэн дэвш. Аа давтал бүр чангарч байна. Хоёр тоглогчийн дундуур унгаацсан. Яа тэдний өмнөх давуу тал хэрэгтэй байна. Баярсайханы давуу тал. Яа бас л гоё явсан. Намын довтолгоо байхгүй. 3 хаалт бэлдсэн байна. Арын намгаалаа дараагийн довтолгоо хоёр дээрээс Ли энэ довтолгоо явсан. Цэн дэвш сулруулад орууллаа. Сөрөг довтолгоо хоёр дээрээс инх Эрдэнэ довтолгоо явсан. Хамгаалж байна да. Сул довтлуулж болохгүй довтолгоо шүү. Цэрэнбаатар хамгаалалтан дээр ямар гоё юм бэ? Хаалтны дундуур оруулаад авсан Цэн дэвш. Энэ давлалтан дээр тэргүүлэлээ авч эхэлж байна. Ямар гоё мэдэрсэн давлалт вэ? Яа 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 яа. За 2 м 9 тоглогч яг агаар аваад амар. Бол 3-4 тоглолцсон. Дараахан мэдээлэл аваагүй. Энэ бүрэлдэхүүнд одоо найдлага тавиад байна шүү дээ. Холбогчийн хаалтны гар шүлгүүл довтолсон хамгаалтаас шүлгэн дээр таталт хөөрсөн эдээс талбар тоглож явсангүй. Довтолгооны үзүүлэлт 9-6, манайхаас 9 довтолгоо авчаад байгаа бол Хятадын багаас 6 довтолгоо авсан байгаа маань Цэрэнбаатарын хамгаалтыг татаад ирсэн бөмбөгөн дээр урд нь өглөө. Дөрөв таалт хэрэгтэй байна. За Цэрэнбаатар агахад хамгаалсан. Нэг холбох хүн хэрэгтэй байна Цэрэнбаатарыг хамгаалсан үед. За энэ хоёрын хаалтны бодлоор дахиад зүүсэн Баярсайхан гаргаж нуурсан өшөө хойш нь явуулах хэрэгтэй байлаа. Лихай дээр хаалт хэрэгтэй байна. Хаалтайгаа шигцээ. Хаалтайгаа өндөр 3 м 35 юм байна. Пас өгсөн араас явна. Хаалтгүй гаргаж ирсэн. Баярсайхан хоёрын хаалтыг аваад үлдэж байна. 3 араас мөнх хоёр. За давуу тал яаж явах вэ? Баярсайханы давуу тал яа. Хүү. Хоёр дөрвөн дээр таталтаа Лихай сулмаг орно. Цэн дээш нь довтолгоо арын хамгаалсан Хонконгт тоглосон дээр энэ довтолгооны ар дээр жоохон дутуу тоглосон юм манайх. Yay! Яа энэ довтолгооны ганцхан алгасан цэн дээш. За Баярсайхан бол ер нь Солонгосын B лигт хаалт болон давуултаар тун гангарсан тоглогчдын нэг шүү дээ. Шугам дагууллаа. Энэ хаачин. Яа нямдаг нэгдүгээр багт өгсөн амар ард хэсэг явсан. Батмөнхийн амар. Гоё үлээж явлаа Нямдаг. Хоёр дээрээс уран баярын довтолгоо шугам дагуулсан. Шугамны ард дээр иржээ. Амжилттай гүйцэтгсэн. Аа, Нямдаг бол бас гоё бэлэрсэн байгаа юм байна. Нэгдүгээр багт өгсөн Инх Эрдэнэ довтолгоо. Дин хаавчны алтнаас буцсан. Гарын довтолгоо уран баярын довтолгоо явсан. Алдарамжтай арын нам галсан Цэрэнбаатар. Инх Эрдэнэ довтолгоо. Хаалтны гараараа явуулсан оноо авлаа. Ийм тоглолтууд хэрэгтэй шүү. Давуу гоё давж байна. 2-4 дээр таацсан талбараа гүйцэд татаж чадсангүй довтолгоог болгосон Уран баярын давуу талын гоё орж байна. Давуу талууд ямар гоё мэдэрч. Дөрвийн довтолгоон дээр хоёрын хадайдсан Жаргал цэгтийн хэрлэн довтолгооныг зогсоосон. Инх давуу тал. Өөрчилсөн гоё чангарч байна. Нэгийн бол үргэлжлүүлсэн давуу талтан дээр Вүү хаус үргэлж авсан. Хоёрын хаалт нийлсэн Инх Эрдэнийн хаалт. Аа яа. Аятайхан давлаа Инх Эрдэнийн давуу талт. Вүү хаусыг довтолгоо явсан Гацаа тулсан. Зиндээ. Давтан дээр Вүү хауси. Пас гоё утсаа. Нам явсан. Баярсайханы довтолгоон дээр хаалт оромжтой. Дахиад явлаа. Хамгаалтнаас ороод ирлээ. Баярсайханаар явсаа. Явсаар ээж санаа. Садагж байсан амарх юм байна. Бусад эхний давуу талууд их сайхан орсон байгаа. Яаж игдэн дээр оноос салгаад Баярсайханы давуу талыг үргэлжлүүлэх шаардлага байна. Хаалтны гарт чиглэл өөрчилсөн мөнгөн дээр Цэрэнбаатар татаа тоглолт оруулсан. Зэндээ хаалтны гараараа явуулсан. Гартаа эргэлж гэсэн мундаг татлаа талаараа. Баярсайханы давуу талт үргэлжлэх хэрэгтэй байсан юм аа. Дахиад давсан. Дин төрүүлээд эсэргүүцсэн. Дин хаа чинь. Гүү хаусыг давлалт. Яа нэг дөрөв мөнгө авах хамгаалалт. Туу гоё юугаа маань. Ям даваг пас өгсөн. Их эрдний хурал. Зяа Дин хаа чиний довтолгоо нэг барьлаа. Дөрвөн довтолгоо. Нэг давлалт нэг хаалт оноо болгосон байгаа. Гом Минхаугийн довтолгооныг авгаасан Ям давгийн хамгаалалт. За дөрөв дээр жоохон ойртуулах хэрэгтэй байлаа. Зин дэвш дээр довтолгоо байсангүй. Толорсон. Яа дөрвийн довтолгоог явуулахгүй нэ. Манайхны сайн мэдэх Дмитрий Мусэрский гэж Лондон Олимпийн аварга тоглогч 2 м 18. Бусдаар ерөнхийдөө дээд түвшин дээр 2 м 17 8 тоглогч нь ховорхон хардаг шүү дээ. Тэр мөгөл ер нь доороос нь бэлдэж байгаа юм байна. Шугам дагууллаа. Гон хаучийн давлал. Тоглогчийн давлал. Яа дөрөв дээр өндөрлөгдлөө. Цэнэ вишин довтолгоо. Хаалтны гар зүйн хэрэг болсон арга хамгаалтны гартай. 22 24 болсон. Яа давлалтанд албан гадна унсан. Давуу тал гарсан 25 22-оор. За нийтийн шулуун бөгөөд холбогч ойжиж амжсан аргалаад оруулсан Инх Эрдэнэ нам довтолгоо явцсан. Нам явцсан. Дандаа 2 метртэй тоглогч гараанд байна шүү дээ. 3 явна. Яа энэ довтолгоон дээр хаалтууд оруулах хэрэгтэй. За Монгол Улсын эмэгтэй баг Мора Браниславийн бэлтгэл дээр одоо бэлтгэлээ базааж байгаа. Хаалтны үзүүлэлт 9-2, 9 хаалтны 4-ний Инх Эрдэнэ хаалтны оноо байна. 3 Гүү аузыг нухын явсан уран бэрийн хамгаалах хоногчтой. Дарж байгаа бөмбөгөн дээр Баярсайхан хаалт өрсөн. 2 дээрээс довтолгоо байхгүй. 2 дээрээс Инх Эрдэнэ довтолгоо. Жаргал цогтын Инх Эрдэнэ хаалт довтолгоогоор Зүүн Азийн тэмцээнд 15 17 3 дахь удаа өрсөлдөж байгаа тоглогч байна. Давуу талаар оноогоо гоё давж байгаа тоглолт байна. Яман даваг нэг дөрвөн дээр төгсөрчжээ. Жоохон зайтай л бөмбөг байна холболт. Инх Эрдэнэ довтолгоо хаалтнаас утсан. Цэн дэвшин довтолгоо. Гурван хаалт үлдсэн байсан. Хаалтын дундах зайг хангасангүй. Инх Эрдэнэ давуу талт. Ямар гоё давуу талтай. Араас Ли хайн довтолгоо явсан аасан. Суудруулаад оруулсан амар. Гоё сулрууллаа. Инх Эрдэнэ дөрөв дээр тогтооход өгсөн дөрөв дээр нуурсан. Ямар мундаг. 2 м 17 тоглогчоос яаж бултууж болох вэ явахдаа харцгаая. Цэд дэвшүүрээ явна. Юу вэ? Та гурван тоглолцоо. Дөрөв өгсөн Цэрэнбаатарын хаалтны гартай. Вү хаусыг довтолгоо 3 ар зэн дэвш довтолгоо. Ард урдгүй явуулж байна. Ард урдгүй явуулж байна. Ер нь энэ бүрэлдэхүүнд одоо юу л байна туршлага байна. Цэрэнбаатар даваа жаргалаа байна да. Олон жил клуб ахалж баг ахалж дээд түвшинд тоглосон тоглогчид. Цэрэнбаатар сулруулаад оруулсан талбараар аваад Инх Эрдэнээр сул бөмбөг. За энэ бөмбөг ирэх хэрэггүй бөмбөг байна. Хагас явсан Баярсайханы хаалт. Оновчтой. Цин Дэвис довтолгоо гартаа довтлоод явууллаа. Цин Дэвис. За, өнөөдрийн тоглогч нь Цин Дэвис шиг 6 довтолгоо, 1 давлалт, 1 хаалт. 8 оноотой тоглолтыг үргэлжлүүлж байна Урмбаяр. Гоё давлаад унагасан өнөөдрийн тоглолтын давлалтаас 2 дахь оноогоо авлаа. За, дараагийн давлалтыг жаргалаад авсан. Дараалсан 2 уртаа давлалт оноо олгосноор тоглолтын хэсгийг хийж байна Урмбаяр.